Миний толгойг тус тусаа та нар. Хээ, энэ ордон чи ямар сайхан юм бэ? Анхаараарэ! Вантан ирлээ! Хайрт минь, тэгэхээр бид нар чинь ямар жүжиг үзэх гэж байгаа вэ? Үзэсгэлэнт Пирам Писба хоёрын хайр дурлалын тухай эвлэгхэн шүлгээр эвлүүлж бичсэн эмгэнэлт бөгөөд инээдмийн жүжиг. Эмгэнэлт бөгөөд инээдмийн гинэ. Халуун ус шиг харшилдсан энэ үгийг чинь би яаж ойлгох вүлээ энэ чинь? Эх хэмсэг эзэнтэн минь. Базаахгүй энэ жүжигэнд нь олигтой үгч байхгүй, олигтой жүжигчин ч байхгүй. Нууцаар сургуулаж байх нь хараад нулимс унагсан шүү би бүр. Урд нь инээдтэй зүйл бишгүй үзсэн ч гэлээ. Уйлтлаа тэгж инээж үзээгүй юм билээ. Тэгэхээр энд чинь ямар ямар жүжигч тоглож байгаа вүлээ? Эгэл борчууд. Аа? Парисын гар урчууд. Эгэл борчуудаа. Маш сонин байна. Тэгвэл энэ жүжигийг чинь үзье. Бац. Тэнгэрийн шуухаа минь ирж явна. Хаан эцэг хатан их хоёртоо энэ өдрийн мэндийг хүргэе. Хайр тохиныхоо энэ өдрийн амгаланг айлтгаж байна. Охин минь чи шөнө орой хэлэхгүй хаагурт хинээд яваад байгаа билээ чи чи? Охин нь цэцэрлэгээр зугат яваад ирлээ хаан эцэг минь. Дараа гарахдаа заавал хэлж яваарай. Гадуур хүмүүсээ самуу ихтэй байгаа болохоор маш аюултай байна. Ойлголоо хаан эцэг минь. Аа. Одоо болно доо хонгор. Аа нэрээ тийм л. Тэ бүгд жүжигээ үзцгээе. Харанхуйн дунд гэрэлтэх сарны сүүмгэр туяан хайр сэтгэлд хоёр амраг маань нууцаар уулзах ёстой. Гэтэл арслан химэх аимшигт амтан гинэт амрагийнхаа зүг явсан Фисба хөөж айн сандарсан Фисба альчууран орхин гүйж одноо. Гэтэл арслан тэрийг тус дамаараа тасчин хаяна. Гэтэл араас нь өндөр гойлог Пирам гарч ирээд хайрт Фисбагийнх нь альчуур цусан будагсныг хараад өөрийн амиа эгүүтгэнэ. Гэтэл өргөс бутны цаанаас хөөхөн Фисбан гарч ирээд тэгээд бөө юм болно. Үйл явдал нь ингэж ярьчихаар энэ жүжигийг үзэх шаардлага байна уу? Харин тий. Юу ч ойлгосонгүй л дээ. Эхлэх үү? Эхэл. Эхлэе. Харагдаж буй нүдүүдийг бид инхүү шидэ ханыг зэсийн дахин намддаг миний би үзүүлнэ. Шавар шохоо гэхэд харин шаг хийсэн үг хэлчлээ шүү. Амьдралдаа ийм ухаантай хаан үзээгүй юм байна. Бац. Нөгөө пирам нь гараад ирлээ. Ай шөнийн харанхуй, тас харанхуй шөн, төөнөх нар хаачгүй, түнэр харанхуй. Шөнийн харанхуй. Амраг Фисба. Амраг Фисба минь андгаас намартжээ. Аяа хан минь чи анцаван ангайлгаж өгөөч. Ахиухан ангайлгаж. Ахиад ангайлгаж. Ангаалгах байгаа юм шүү. Ангайлгаж. Ангаалгах. Ангайлгаж. Ангаалгах. Ханын завсраар хайрт Фисбаган олж харъя. Фисба. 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 Уучлаарай, өөрөө дуудаад байхад тусдаг юм уу гэж дуудчихлаа. Одоо гараад ирнэ. Аа, заац. Янагхан бүсгүй минь айсвэ. Яадаг үлээ би? Шөнийн харанхуй. Өө ёо ёо. Эрхмээ шөнийн харанхуй гэдэг нүг нь хэлээд өгч төө. Бал мэт. Гол мэт уруулаараа бараан ханны цаанаас үнсээч. Хайр Пирамаас агцсан гашууд цөгийг хан чи эдэнтэй сонссон биш билүү? Шохойрхон ягаахан уруулаараа чиний шохой шаврыг үнсэж байсныг санана уу? Шүнийн харанхуй. Йоо ёо ёо. Нинусын Нинусын бурхны дэргэд очиж Нинугу надтай ярих уу? Үгчээсэн ч гэсэн үнэн чамтайгаа очиж уулзнаа. Жүжиглээч. Жүжиглж лээ шүү дээ. Явах цаг боллоо. За. Яаж жүжиглээд байгаа юм чи? Яас юм жүжиглэж чи. Ёо ёо үс үе. Чи яаж байгаа чи? Би тэнхтэй тэнхтэй. Ёо ёо чи үе. Ханын дүр дууссан болохоор хаашаа чамаагүй яваад ирч болоо. Хоёр хосын хооронд байсан хаалтнаа л гулчлаа, одоо юу болох гэж байгаа юм бол? Байц. Тэндээс хоёр хүн гараад ирэх чинь. Уучлаарай их хэмээ, нэг юм асууж болгосон болов уу? Болно болно. Энэ одоо юу вэ? А энэ үү? Сар. Сар. Гэхдээ энэ сар ч одоо хэртчээ юу да? Бурхан минь, шүн болгон ийм царайтай сар гарах юм бол энэ чинь хүмүүс яагаад гэрээсээ ердөө гарахгүй юм байна. Яг үнэ. Цааш нь. Учиргүй жижигхэн хулган хараад ухаан алддаг хадагтай нар минь аслан гарч ирээд архивлаа гэж айд болно гэж ганжин. За, учир нь би арслан жиш, эрстэн жиш, угийн томоотой мужаа. Гүй, энэ чинь яасан хөөрхөн ухаантай номхон амт бэ энэ чинь аа? Аль ахиадыг ахиратгач. Браво! Эцэг минь, би хүн болсоор ийм хөөрхөн араатан үзээгүй юм байна. Алив ахиад нэг архираадах та. Мяу. Чи. Ар яна. Харин энэ сарнаас чинь бүр залхаж гүйцлээ. Одоо шингүүл таарна. Ухааных нь гарт тэртээ дэргэ бөхөж байгаа юм нь юу ярих нь бүгдээрээ сонсцгоё л доо. Аха. Хоёргон сарыг энэ дэнлүү үзүүлж, харин дотор нь байгаа хүнийг нь би үзүүлж байгаа юм. Бац. Энд айхтар том алдаа гарсан байна. Яхаараа чи дэнлүүн дотроо байх хэрэгтэй байтал гадна зогсож идэг үлээ энэ чинь. Хаан эцэг минь, лата болохоор орж зүрхлээгүй юм байна. Тэр тэр гэрэлтэж байгааг нь харахгүй юу? Гэхдээ чамайг бишээ, лаг чинь ярьж байна. За, фис баярж явна. Өвгөн Нинусын букын нөө нүдгэ хайрт нь хаа байна? Ар. И арслан. Ар. Чи яасан хөөрхөн тасчдаг арслан бэ? Ямар хөөрхөн юм. Пирамид явна. Нар мэт гэрлэн тусгасан сарн чамдан талархал. Алтан нарны нам мэт туянд чинь амраг өсгүйгэн би толдий. Аа. Шөнийн гарах. Йоо ёо ёо. Эхмээ та над үгөө өгчөөч, наач мартчихад уншсан дээр юм шиг байна. Аа. Цум нүмергэн цуснд бодогджээ. Аяа. Байгаль чи говзгслэн хөнөөх гэж гар арслан төрүүлдэг юм уу? Арслан гэсэн үү? Арслан гэх шиг л болсон юм да. Ар. Шөнийн харанхуй. Йоо. Аа. Энэлсэн зүрх минь энэ байна. Элбэрэлт элтмэн наашаа. Элбэрэлт элтмэн наачаа.